Арангаа аймагт томилдоор ажиллаж байх үедээ Баялаг хангаас ор дундын хоршооны гишүүн зарим малчинтай уулзаж ярилцлаа. Хоршоо одоогоор 3000 гаруй гишүүнтэй. Орлогыг нэмэхийн төлөө сайн ажиллаж байгаа гэж тэд ам сайтай байлаа. Тариац сумын бэлчээр ашиглагчдын холбооны тэргүүн анхан шатны хоршооны дараагаар ажиллаж байсан Жамбал Доржийг малчиттай ойр дотн ажиллаж итгэл хүндлэлийг нь хүлээсэн хэмээн гишүүд нь хоршооны дараагаар сонгож. Ногоон алт төслийн дэмжлэгээр хоршооноос малчтын хотод сарлагын хөвөр самнах сургалт явуулж эхлэх үед килограмм нь 500 төгрөг байжээ. Түүнээс хойш хоршооноос гишүүдтэйгээ уйггүй ажилласнаар сарлагаа огт самнадаггүй болон хөөгрөө хялгастай нь харгадаг байсан малчид самнаж хэвшсэн. Ингэж үндэсний үйлдвэрт нийлүүлдэг хөөгрийн хэмжээ нэмэгдэж чанар сайжирсан байна. Үнэн ч өсч тухайлбал 2009 онд малчид хөөгрөө 5,000, харин 5 жилийн дараа гэхэд 14,000 төгрөгөөр борлуулах болжээ. Ийхүү хөөгрөөс олдог орлого нь 10-аас 28 дахин өссөн байна. Бидний хэтийн зорилго бол энэ бэлчээрийг бас менежментийг сайжруулахаас гадна одоо мал аж ахуйн бүтээгдэхүүнийг эцсийн шатанд аваачих. За тэгээд дэлхийн зах зээл дээр гаргах ийм төлөвлөгөө тавин ажиллаж байгаа. Тэгээд бас энэ малчтын одоо мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг үндэсний үйлдвэр малчтын гар дээр шууд үндэсний үйлдвэрт хүргэж дунд нь одоо шинжин системийг бол одоо арилгах тийм даваа талтай гэж бодож байгаа. Хоршооны ажлын амжилтанд хувь хүний хичээл зүтгэл, итгэл даах чадвар маш их нөлөөлж байсныг малчид баталж байлаа. Гишүүд болон худалдан авагчдын дунд гүүр болон уйггүй сэтгэлээсээ ажиллаж буй хоршооны залуу даргад итгэх итгэл улам бэхжиж, хамтрах хүсэлтэй үйлдвэрийн тооч нэмэгдсэн байна. Улмаар дотоодын төдийгүй гадны компаниуд ч Баялаг хангаас сор хоршоог найдвартай түншээр тооцох болов. Тухайлбал Англи улсын Тэнгэрийн компанитай сарлагын хөөвөр тормны ноос нийлүүлэх урт хугацааны гэрээ байгуулсан аж. Ийхүү хоршооны бие даасан ажлын үр дүнд малчтын орлого тогтмол найдвартай өсөж байна.